хүргээ ирэх үзэгчтэй таг одоо UBS телевизээр сайн нэвтрүүлгийг хүлээн авч үзэж байна. Бям гараг бүр таны гэрийн хоймор чин зочин урьд сонирхолтой ярьслаа өрнүүлэх хичээдэг. Нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаартыг урьсан эрхэм хүндтэй зочноо танилцуулъя. Монгол Улсын Гавьят Жүжигчин, Найруулагч О.БАТ-ԸЛЗИЙ. За. Нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авсан танд баярлалаа. За энэ үдшээс бас одоо эднийг үзэж байгаа синхэрдлэгцээ үзээ сууж байгаа үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Сайхан хавардж байна уу. Сайн нэвтрүүлгийнхаа урилгыг би танд уцаар өгсөн. Тэгсэн. За урилга хүргэхэд ер нь хаана яг ямар ажил амжуулж явав? Уцтаг ураад уцаа авсан Улаанбаатар телевизийн сайн нэвтрүүлгийн хөтлөгч сайн аман уцсан нэг хэсэг балмагдсан пауз авсан чинь энэ сайхан нэвтрүүлэгт урьсанд нь жоохон ажил байсан. Тэгээд би энэ нэвтрүүлэгт заавал орох ёстой ийм сайхан нэвтрүүлэгт. Тийм учраас би ажиллаа зохицуулаад тэгээ энэ юунд нэвтрүүлэгт орж байна. Таныг 2 жилийн өмнө төрдөө үнэлүүлж, түмэндээ үнсүүлж Монгол Улсын Гавьят Жүжигчин гэдэг цолоор ингэрээ мэлааж байх тэр мөчид бас нэвтрүүлгийнхаа зочноор урандаа гэсэн төлөвлөгөө би бол гаргасан байсан. Тэгээ аливаа зүйл чинь нэг цаг нэрх хэрэгтэй шүү дээ. Тэгээд яг энэ хавар таныг нэвтрүүлэгтээ урих юм цаг үе юм байж. За яг харахгүй таныг урих шалтгаан бол яг одоо кино театруудад үзэгчдийн анхаарлын төвд байгаа байтаг богд гэдэг уран сайхны киног хүүгийнхаа хамтаар амжилттай хийж одоо үзэгч түмэндээ хүргэж байна. Юун түрүүнд танаа багт баяр хүргэе. За баярлалаа. Тийм ээ. 2 жилийн өмнө би бас эрхэм хүндтэй энэ хүнд цолыг аваад би юу хийсэн бэлээ гэж бас бодож байлаа. Тэгээд энэ төрийнхөө өмнө бас энэ сайхан хүндтэй цол авсны хариу болгож бас нэг юм хийх ёстой гэсэн нэг тийм бодол бас байсан. Тэгээд төр түмэндээ энэ хүндтэй цолыг хариу болгож түүхэн сэдвтэй байтаг богд гэж энэ кино хийсэн гэж хэлж болно. Энэ их орон газар шороо тусгаар тогтнол энийг би бол үргэлжлээ дотроо тээж явдаг, эмзэглэж явдаг. Тийм учраас маш нууц гэж кино хийсний дараа 15 онд. Тэгээд үзэгчдийн бас юу гэх реакцийг би их ажиглаж ийсэн. Энийг үзсэн залуучуудын нэг тийм сэтгэл хөдлөл, омогшол юу гэдэг энэ бүхэн бас их надад их түлхэж болсон л да. Тэгээд одооний залуучууд нэг тийм сайн юмыг дэмжих, сайн талын дүрийг дэмжих одоо тийм сэтгэлгээ их өгүүлэгдэж идэм байна. Тийм юу үйл явдал орсон бүтээл хийхэд бол манай залуучууд бол их сайхан хүлээж авах юм байна. Тэр дундаа өнөөгийн залуучуудын их орон газар шороо тусгаар тогтнол гэдгийн үн цэнийг бас энэ киногоор бас харуулах гэж үзүүлэх гэж энэ кино хийх сэтэл төрсөн. Анан дэвсэн та бүхдийн гавьяаг үеийн үед дурсаж. Энэ бол мартаж болохгүй түүх юм а гэдгийг хойчийн залууст үргэлж сануулж байх ёстой. Яг одоо цаг хугацааны хувьд бол бас Монгол цэргийн баярын өдөр тохиож байна. Тэгэхээр өнөөдөр эх оронч бай, эх орондоо хайртай гэсэн үгийг бид нар өдөр тутмал сонсдог л доо. Гэтэл тэрнийхээ мөн чанарыг бас яг зөв ойлгохгүй энэ улсын нэг иргэн залуу хүн ямар байх ёстой юм гэдгээч ойлгохгүй байгаа юм хандлага багтдаг л доо. Тэгэхээр мэдээж уран бүтээлч хүмүүс ийм сэдвийн уран бүтээл хийж гэнэ гэдэг чинь тэрний мөн чанарыг ойлгуулах гэдэг энэ л гэж би хараад идэг. Тий. Тусгаар тогтнол гэж юм гэдгийг бол түүхчид бол бичсэн байдаг. Тэр болгоныг өнөөдрийн манай залуучууд тэр болгон түүхийг сөхөж унших нь ховор. Харин кино урлаг бол их хил хязгааргүй маш хүчтэй зэвсэг. Тийм учраас энэ залуучуудын үзэх дуртай энэ кино урлагаар дамжуулж энэ их орон тусгаар тогтнолыг яаж энд өнөөдөр хүртэл авчирсан гэдэг энэ өг дээдсийн түүхийг кино урлагаар ингэж хэлвэл илүү хүмүүс хүрэх нь их болов залуучуудад хүрэх нь их болов гэж тэгж хүлээн авч байгаа хандлага бол одоо харьцангуй бас сошиалар өдөр мэдрэгддэг болчихсон шүү дээ. Одоо миний хэлэх гэсэн санаа
манай залуучууд буюу хүрсэн гэж бодож байгаа. Их сайн хүрч байна. Нэг хүүхдлээ тэгсэн байсан. Энэ 3 сарын 18 зөвхөн ирчүүдийн баяр юм болов гэж боддгүйсэн чи үгүй энэ чи яг цэргийн баяр юм байна. Үгүй яг ийм их орончдын баяр юм байна штэ гэдгийг мөн чандрыг би сая энэ киног үзэж ойлголоо гэж хэлсэн. Тэгэхээр манай энэ залуучууд энэ киноны хэлэх санаа бол их сайн хүрж байна гэж би бодоод байгаа шүү. Малгайтай үйл өгдөг үлээ. Манайх. Тэгээд гэртээ өгөөмч зөрөгтэй өш ойлгосон юм. Тэгээ БАТ-ӨЛЗИЙ гэдэг хүн бол монголчуудын хувьд бол за дэлгэцэн бүтээлд бол сайн муу хоёр хүргэний дүрийг бүтээснээр бол яг аргагүй олны танилцуулсан. Миний ч хувьд бол анх жүжигчин БАТ-ӨЛЗИЙ гэдэг хүнийг бол тэгж таньж байсан. Сайн байна уу? Сайн уу. Сүрэ. Өнөөрөө хоёулаа жүжиг өцгөө. Би пэдэд авцсан. Надад өөр хүн харагдсангүй юу? Үгүй, хамч хүн олдохгүй болохоор нь гүйж байгаа юм биш ч дээ. Би чамтай за тэр яах. Энийг цүнх эдэр төчөөр. Эдэр чамд өөрөө цүнхэхгүй гэж хэлээ юу? Манайд өнөр арайч хүнээс юм гоох болоогүй шүү. Сүрэ. Чиний хадам зүүж байгаа эмэг бөгжөө та хэрдэгчсэн бол насны хоол юм штэ. Санхүүгийн шалгалт ирээд аав чинь айгүй бол өөр төлөвт орж магадгүй юм шиг байна. Таны хувьд жүжигчин гэдэг энэ мэрэгжлийг анх сонгоход ер нь жоохон юу нөлөөлсөн байдгийг. Одоо бага наснд ч нэг тийм өвөгдөл байдаг шүү дээ. Түүнийгээ хүн их сайн анзаарах, сонсох хэрэгтэй юм шиг байна. Багасаа ер нь ном их уншдаг байсан. Манай нэг хан тэр чигээрээ номын сан. Аав ээж нар маань хүүхдүүдэд номыг их уншихыг номд их авч өгдөг байсан. Тэгээд ах эгч нарын уншсан номнууд дараа нь ингээд бид нар шилжиж ирдэг. Тэгээ бид нар чинь олуулаа 10 хүүхэд, нэг айлын 10 хүүхэд. Одоо энэ хүүхдүүд сонсвол ямар амар юм бэ гэж бодож хийж боддог. Тэгээ нэг 3 өрөө баринд нэг язгансан хүмүүс хүүхдүүд л бичгэндэг байсан. Орой 22 цагаас үлгэр сонсдог радиовар гомсронгой сайхан үлгэр ярьж өгдөг. Тэрнийгээ сонсдог. Тэгээ дараа нь орондоо орохдоо нэг ном бариад ингээд ордог, уншдаг. Ийм байсан юм аа. Тэгээд манай аав маань одоо өөрөө Монгол кино үйлдвэрийн жүжигчин. Ах эгчнэр маань хөгжим бүжгийн нүүн сургуулийн бас оюутнууд бүжигчин, хөгжимчин, зураач гээд манайх чинь олон урлагийн хүмүүс. Тэгээд мөн аавыгаа кинонд дуу хийгээд байж хад хоолундын зөөж өгдөг байсан. Тэндээс кинонд дуу ам барихыг одоо харж тэр шин кинонуудыг одоо энэ үзэгчдээс хамгийн түрүүнд үздэг. Тийм байсан. Тэгээд л тийм урлагттай тархитлогоо маань ингээд тийшээ тэмүүлж эхэлсэн. Сургуульд байхдаа хүртэл уран зохиолын хичээлдээ бол гаргуун хэл ярианы хувьд бол тэгэл тэрнийг их сонирхдаг, нийгэм судлал болон уран зохиол их уншдаг. Тэгээд би 10 дугаар анги төгсөөд кино драма ангид шалгалт өгөөд 3 шалгалт, шатны шалгалтыг ингээ 1 2-ын даваад хамгийн сүүлийн шалгаруултан дээр нь тэнцсэнгүй. Тэгээ гасагт холчлоод ихтэл хүүхдүүдгээл бас танд хүмүүс яриулж байгаа л болтой байсан. Тэгээ би аав дээр очиод аваа та очиод тэр шалгалтын комиссийнхантай уулзаад өгөөч би ингээ хасагчлаа гэсэн чинь манай хэлж ирсэн урлагт ер нь нарын хаалга байдгүй шүү дээ миний хөө. Чи тэгээд хасагтнаа гэдэг чинь чи тэдний санаанд хүрээгүй л гэсэн үг. Тэгээ одоо би яах юм бэ гэдэг. Миний хүү тэгээд одоо амьдрал үз. Урлагийн хүн болох гэж байгаа бол амьдралыг үздэг. Амьдралын сургууль гэж юм байж. Тэрнийг үзэх хэрэгтэй гээд цэрэгт намайг мартуулсан. Тий. Тэгээд цэрэгч явахдаа аав дайсан. За тэгвэл би цэрэгч явбал хотод би цэргийг албаахгүй.
намайг бүр хэл хязгаарлал ингэж хаасан шиг хаа тэгж явуул. Урлагийн одоо тогоонд анх удаа та бүдэрчлээ шүү дээ. Одоо ингээд орох гэлээ ихэд шалгалтандаа унчлаа. Амьдрал үзээ миний хүүгээ хилийн цэрэг рүү явлаа гэхэд тэр он цагууд тань чухам юу гэсэн байна дөө. Үнэхээр амьдрал үзчихөө тэнд. Тэгсэн би тэндээс л тусгаар тогтнолог живэ. Миний турсан нутаг гэж юу. Энэ бүгдийг л би хэл дээрээс мэдэрсэн. Тэгээ хэлийн зэрэгт 6 сар радист холбоочин дидаа гэдэг одоо та нар мэдэхгүй байна. Морз. Одоо хэлийн хамгийн гол судасч одоо холбоочин байдаг шүү дээ. Холбоо тасруул тэгээ хэл харанхууллаа гэсэн үг шүү дээ. Чухам тэнд юу болж байгааг нь мэддэхгүй. Би чинь заставт байдаг болохоор ингээ хэлийн постнд би бол гардаггүй. Холбоочныг гаргадаггүй. Тэгээ би тэмээ унаад өвлийн хүүтэнд нэг сайхан хэлийн манаанд явмаар санагдаад тэгээд ставынхаа дарагт би хэлж ирсэн ингээд бүр зөндөө гуйж ирсэн. Би нэг хэлд явъя. Нэг харуулт гарыг. 79-с 80 оны шилжих шинэ жил одоо 79 оны 12 сарын 31-ний 23 цагт би манааны хаахлагчаас гуйж 23 цагаас би яг цагийн манаанд гарья. Тэгээд 23-аас 01 цаг хүртэл 2 цаг яг пишгэн дээр нууц пишгэнд би ингэж цагийн манаанд гарч ирсэн. Тэгээд би тэндээс ингээ шөнийн дурангаар хилээ дурандаад ингээ байж захтай би бодож ирсэн. Яг 12 цаг болоод миний арт талд миний аав ээж, миний найз нөхөд энэ төр бүгдээрээ сайхан баярлаад шинэ жилийн явахтаад ингэж байна. Зүгээр та нар сайхан баярлал энэ хил дээр дүүцэн хүүчин ингээд хорноо манжин шүү бид хил 50 байна. Хил 50 байна гэдэг. Тим нэг мэдрэмжийг би өөртөө бий болгож ингэж мэдэрч байсан. Тэр бол их сайхан мэдрэмж, хамгийн сайхан мэдрэмж. Тэгээ зэвцсэн сайхан цастаа тэр сартаа үз тэгээл ингээ хилээ манаад тэр хэттэн хилээр тэр гэрэл гараад ингээл тэрүүгээр машины гэрлүүд гараад ингээл ойртоол ингэж яхад бид дурандаад байж байгаа шүү дээ. Ийм сайхан мэдрэмж. Энэ бүхэн л одоо амьдрал байхгүй юу? Амьдрал. Энэ цэргийн олон газраас ирсэн аавын хүүхдүүдтэй ингэж нөхөрлөж байна гэдэг чинь энэ бол амьдрал юм үзэж байна. Халуун хүүтнийг одоо мэдэр тууллаа. Өлсөж сангаж байлаа. Энэ хүн чинь миний амьдрал гэсэн. Би тэгээд цэргээс халагдж ирээд би аав минь харин өстө намайг хөтлөж яваачаад ардын жүжигчин очирдгаа дээр авчирч хүүхд залуучдын театрт дагалдан жүжигчнээр орж ирсэн. За цэргийн албанаас холд хараа болоогүй байна. За цэргийн албаны тэр 3 жил их тийм үн цэнтэй бөгөөд их хатуу ширүүн байдаг юм уу? Тийм ээ. Нэг жил болцсон байна. Тий. Хатуу ширүүн гэдэг чинь юу л да. Тэгэл зодуулаад нүдүүлэл дэглүүлээд ахын хатуу ширүүн биш л дээ. Ардын арим хэлийн цэрэг гэж тусдаа байлаа бидний үед тий. Тэн чин олон цэргийн олон анги салбарууд байдаг. Хэлих бол хэл дээрээ гал пааж идэг. Тэр эдрүүсийн тачхансан тэр хүүдэн тэр шүн тэмэгээ унаад хэлээ ингэж хаач ингэж тойрч ингэж манд явна гэдэг. Тэнд бол гал гаргаж болохгүй, чимээ гаргаж болохгүй. Манай ставын дарга хүртэл хэлийн манаанд гарахад үүрэг өгөөд та нар отуулав, оруулав гэдэг тийм юу сануулга их өгдөг байсан. Тэр отуулав гэдэг нь хил зөрчигч орж ирээд одоо хэлийн манааг барьж авах, баригдах, отоонд орчих. Оруулчих гэж ятаас ингээд сэмхэн хилд авч орж ирэх тийм оруулчих гэх. Ийм даалгаврыг байнга өгдөг лээсэн тий. Тэгэхээр зэрэг л тэр сонор сэрэмж гэдэг нь ямар ах вэ? Тэр халуун наран, тэр говьд, тэр халуун наранд бас л зовно гэх юм уу? Одоо зовж байгаа ч гэсэн бид хэцүү байгаа ч одоо бодоход нэг тийм сайхан дурсамж аваад байгаа. Тэг эргээд санахад. Би яагаад энийг асууад байна гэхээр таны хийсэн маш нууц кино байна л да. Тэр кино бол ерөн цэргийн албыг ер нь л хатуу ширүүн талаас нь харуулсан нэ нүгөө хэлэхэд би тэр кино дөнгөж гараад цоо шөнөхөн байхад яг нэвтрүүлэгт маань орсон зочинтой бас яг энэ сэдвээр ярьж ирсэн. За ер нь 3 жилийн цэрэгч бол хатуу. Гэхдээ одоо арайч маш нууц кинон дээр гардаг шиг тийм байгаагүй гэжсэн л та тийм. Та яагаад тэр киног хийсэн? Тэр кино ер нь яаж бүтсэн? Маш нууц
кино бол зохиолч Төмөр Очир ийм бичсэн олонд бүү хүрэг гэдэг нэртэй зохиол байсан. Би энэ зохиолыг уншаад мэддэг сэдв, мэддэг түүх. 60-д онд Дархны цэргийн анги дээр болсон үйл явдлын тухай бичсэн зохиол байсан. Бидний үед 4-р оны цэрэг дүрмгүй гэдэг үг тийм бичигдээгүй хууль байсан. Цэрэг халагдахтаа их 6 сарын 21-нд татагдаад 3 жилийн дараа яг 6 сарын 21-нд халагдах ёстой тийм тушаал ирээд тэгээ халагдах ёстой байдаг. Тэгжиж 3 жил болдог. Тэгээ 3 жилээсээ хэтрээд 4-р он руу орчдөг. Тэгээ 6 сарын 22, 23, 24 ч юм уу ингээ халагдах тушаал нь хойшлогдоод ганц 2 хоног мөн ингээд 7 хоногор хойшлогдох. Тэр үед цэргүүд тэгдэг ус. Бид нар 4-р хонд орлоо шүү. Дүрмгүй шүү гэж. Энийг ч гэсэн офицерууд их яадаг актер хүлээж авдаг. Энэ яагаад халах тушаал ирэхгүй байна. Энд цэргүүч одоо 4-р он руу орчлоо гэж тийм жоохон айц байдаг байсан. Энэ бол үнэн. Тэгтэл энэ зохиол дээр бол яг л тэр 4-р он руу орсон цэргүүдийн тухай байсан байхгүй юу? Энэ бол тэгээд ааман дамжиж яригддаг байсан. Яригддаг байсан. Тэгээ яг үндэ ардын аримд бол тийм дэг бол байсан. Одоо би зүгээр байсан гэж ярьж байгаа шүү. Одоо манай үзэгчид өнөөдөр байгаа юм шиг бас хүлээж авч болохгүй юм байна. Одоо бол сайхан болсон. Одоо бол үнэхээр сайхан болсон. Тэр 60-70-аад оны үед бол үнэхээр айрндаг байсан. Үнэ энийг бол бид нар хүлээн зөвшөөрнө. Юунаас нь айдیں۔ Тийм байгаагүй энэ төр гэж тэрний чинь ясмахаараа мэдрээ даваад ирсэн ирчүүд зүгээр одоо сайхан байдаг юм гээд сайхан өнгөрдөг. Тэр үедээ бас харгас хэзээ хэрцгий байсан л байх. Гэхдээ эн чинь бас нөгөө талаараа бас ирчүүдийг бас юм үзүүлээд юм хатуужил, төсвөр хатуужил юу гэдэг тэр бүхнийг бас тэрнийг үзээд гоншигнж исэн цэргүүд маш хавар. Одоо шинжэнгөө дэглүүлээд хүүтэн цасан дээр гадаа зогсоол жагсаалаараа зогсох. Халуун наранд ингээд номхон командтай зэрэгц командтай зогсоогоол тэнд пид гээл унжил байсан. Тэрнийг бол карантин доохтой бид нар ч мэдэрч ирсэн. Бид нар ч тийм үзэж ирсэн. Инглигээд муу юм болдгоо юм л. Энийг бол манай цэргийн албаас тэр үед албаас хүмүүс бүгд хүлээн зөвшөөрнө. Машинууц кино гарсны дараа цэргийнхэн ийм байгаагүй юм ярьж. Харин тийм нянс үзүүлсэн үү танд? Байсан, үзүүлж ирсэн. Тийм байгаагүй, ийм болж байгаагүй. Яг үндэ байсан шүү дээ. Гэхдээ өнгөрсөн юм шүү. Энэ өнгөрсөн тийм үед байсан юм аа. Тэрээс л өнөө жил одоо 1 жилдээ ийм цэргийн албаа хаж байгаа энэ үед бол өнөөдөр бол ийм хэд байхгүй. Өстой сайхан болсон байна лээ. За. Дэндүү сайхан. Тэр он цагуудад жинхэнэ хүн болж төлөвшөх нөгөө найзлах, нөхөрлөх, насан туршийн найз нөхдөд тэндээс олох гэл тийм сайхан зүйл байна. Сайхан цэргийн алба гэдэг нь үнэхээр сайхан. Ер нь тэгээд одоо бодоход амьдралын хамгийн үнэнч нөхдүүд юм байдаг. Цэрэг цуг албаасан ирчүүдийн нөхөрлөл үеийн үедэл сайхнараа байдаг гэж боддتي. Тэгээд таны хувьд тэрэ сайн нэвтрүүлгийг өмнө нь анзаарч үзчихсэн бол зочиндоо зориулж бас гинтийн зочин урьдаг. Яг одоо студид маань зочин маань орж ирэх гэж байна. Хоёлаа зочноо октаваад яриагаа өргөжлүүлэх үү? За тэгээ. За таамаглаж байна. За мэдгүй байна. Би одоо цэргийн тухай нэг яриад ирсэн чинь манай цэргийн найз орж ирэх нөө гэж би бодоод байна. Хийм бол. За. Яста таам. Өнөөдөр нэвтрүүлгийн маань эрхэм хүндтэй зочны яа харахгүй найз Онжоо. За багтмар. Тэмээнүү та өөрсдөө маань хийсэн баярлалаа. Сайн уу. За тий. За Онжоо яаж уулздаг харъя. Баярын мэдрэг. За баярлалаа. Манай нэс ингээ гинт ороод ирж идэг. Энэ үн ч одоо хурандаа цалтай юм байхгүй яа. Сэргийн албахаас эхлээл манай тасгийн дараагаас эхлээд одоо миний дарга байсан юм байхгүй. Нэг оны цэрэг тэгсээр нэ миний дарга байсан юм. Юу н хана? Чи яагаад гинт тийм энэ машинууц ажиллагаа явагдсан байна шүү дээ. Үзэгч та бүхэн UBS телевизээр сайн нэвтрүүлгийг үргэлжлүүлэн хүлээн авч үзэж байна. За өнөөдөр нэвтрүүлгийн маань эрхэм хүндтэй зочин Монгол Улсын Гавьят Жүжигчин Найруулагч О.БАТ-ӨЛЗИЙ. За дөнгөж сая бас нэвтрүүлгийн маань урилгаар эрхэм хүндтэй зочин студид маань хүрэлцэн ирлээ. За зочны маань багын найз, за цэргийн албанд хамтдаа мөр зэрэгцэн зүтгэж байсан хурандаа Улсын Бат-ТÖМөр.
За, нэвтрүүлгийн маань урьдчилан хөдөө авсан танд баярлалаа. За, тэгээд нэвтрүүлгийнхаа урилгыг утсаар өгөөд найзтайгаа энэ тухай ярьж болохгүй. Маш нууц гэж хэлсэн. Тэгээд цэргийн хүн үргийг бас хүлээн авч найзтай хэлэхгүйгээр хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Найзтай бас их том хүндэтгэл үзүүлж байгаа хэрэг гэж ойлгож байна. Тийм шүү дээ. За одоо онжив маань ирсэнд миний нэвтрүүлэгт ингэж орж сүрприз хийх баярлалаа. За баярлалаа. Намайг одоо студид энэ нэвтрүүлэгт одоо нууцлыг чандан сахиж цаг хугацаанд ирээ гэсэн би яг цагаа барьж ирсэн. Зочноос дөрөвд ирчээд үлээ гэдэг л тийм. Цагаа барин цэргийн хүн учраас тийм. Тэгээд бас найздаа бас баяр хүргэе. Өнгөрсөн жил одоо Монгол Улсын Гавьят Жүжигчин гэдэг хүнтэй цол одоо хүртэж бид бүхний баяр, гэр бүлийн баяр, ах дүүсийн маань баяр болсон. Ингээд одоо маш олон сайхан кинонуудыг бүтээсэн баталсан маань тэгээд тэр сайхан олон киноны бүхэл үйл явдал бүхэл одоо ард талд нь одоо найзынхан одоо дэмжиж туслах одоо хэмжээнд одоо ингээд явж ирсэн тийм. Тэгээд бид ч одоо ингээд багын сайхан найзууд цэргийн албанд яваал тэгэл одоо эр цэргийн амьдрал энэ цэргийн одоо маш нууц кино хийх үндэслэл нь баг энэ байх шүү. Цэргийн албан сайхан хаасан. Ингээд 78 онд цэрэгт анх одоо албанд хамт яваал тэрээс хойш одоо ингээд 40 жил болцсон байна. Бид нэр өнгөрсөн 100 уулзалцсан, онжуутайгаа уулзсан, алуу хаасан одоо ангийнхан 80 жилийн одоо баярын ажиллагаанд оролцож бид нар их сайхан одоо уулздаг болсон. Маш олон хүмүүс одоо хот хөдөөгөөс олон хүмүүс ирж цугларсан гэд найздаа бас баяр хүргэе. За. Баярлалаа. Хоёрын үед ер нь хамгийн сүүлд хизээ болцсон байсан. Бид хоёр одоо түрүү хэллээ бас нэлээд хончлоо 2 3 хонч ах шиг байна. Ер нь бол баталцын сарантай хоёр маань гэр бүлээ идчих завгүй одоо их хөдөлмөрч усууд сайхан гэр бүлтэй манай хамтал найз нөхдөд ингэж өндөж явдаг. За, найз нөхдөд бол яг 2 3 хоноод нэг 2 газар уулзах бол өөр хэрэг. Хэдийгээр 2 3 хоног уулзаагүй байгаа ч гэсэн ингээд студид уулзна гэдэг бол танд бол сонирн байгаа тийм. Одоо энэ ч миний дарах тасгийн дарга байсан байхгүй. За би тасгийн дарга бас нэг ярьчих уу. Эний одоо цэргийн амьдрал бас лин цэргээс эхэлсэн. Тэгээд одоо бид нар яг 1 оны цэрэг очиод 7 хоноод 8 хоноод одоо баг дарга болсон би. Тэгээд одоо салаа тасгаараа одоо цэрэг спортын л одоо гол юм чинь залуу нэл юм шүү дээ 18-с 20-21-тэй. Тэгээд шижигсэн сайхан залуучууд одоо тэндл одоо бие балдар одоо цэрэг зэвсэг бүхэл юмыг эзэмшихэд бол бие балдрын маш их одоо бэлтгэл сургалт хийдэг. За тэгээд бид нар маш их марш тактикнд хамгийн багадаа л 5 км, 10, 15, 20, 25 км. За манай баталцын маань холын марш тактикнд их таарах байсан шүү. Таарав. Тий. Энэ чинь бие томтоо тэгэл Төв аймгийн өндөр ширээтийн ган төмөр гэдэг нэг сайр байсан. Сайхан найз маань байдаг одоо өндөр ширээтэй байгаа гэж бодож байна. Энэ хоёр мал одоо марш тактикнд явахаар бахарддаг да ингэж л орж ирдэг байсан те. Гэтэ яг одоо бас тэрнийхээ югаар одоо ингээд бие балдар эрүүл сарвал сайхан байгаа бахал та залуу насны тэр сайхан эрч хүч цэрэг спорт бүх юмараа хичээлээд ингээл одоо амьдралын турш ингээд цэргийн одоо сайхан одоо алуу хаасны л одоо гавья да. Тэгээд юу үзчихлээсэн байхгүй те. 151-р анги гэдэг чинь улаан харанд байдаг байлаа. Радистын курс гэж гэдэг. Энэ зэргүүд бүгдэнд нь морс зааж өгдөг. 16 сар. Тэрнийгээ төгсөөд ингээд хил рүү бидрийг шууд ачаад явдаг. Тэгээ манай Баттөмөр маань тэнд харин баг дарга болж үлдэж дараачийн оны зэргүүдийг авч морс зааж өгдөг. Тийм юутай ингэж үлдсэн. Олон байлдагч байсан шүү дээ. Олон байлагч нараас ер нь бол одоо тэр ариад чимээний тэр юм хүлээж авах мэдрэмж юугаар бол тэр чинь маш нарийн шуугаа шуумд донд л одоо тэр үг үсэг тоонуудыг бүгдийн бичээ тэр цэргийн нууц мэдээг одоо явуулдаг. Тэр сайхан хэл хамгаалтанд бэлдсэн тэр сургалтыг бол манай баталцсан байна. Онц төгсөөд тэгээд хилд өөрөө явъя явсан шүү дээ. Тэ. Би тэр морзыг ерөөсөй ойлгодгүй. Тэр тогсож байгаа тоонууд маань үг илэрхийлээд байна уу? Юу? Эсвэл энэ цэргийн нууц гэдэгтэй холбоотой? Энэ бол цэг таслал гэсэн тийм тэмдэг дээр явдээ. Морз гэдэг чинь тий. Энэ бол бүр хэдвээ хэлсэн юм дээ. Одоо сайн мэдэхгүй байна. Тэгээд одоо бол мэдээлэл бид нэр утсаар юу одоо интернет гэлээ бүх юм байна шүү дээ тий. Энэгээр авчна. Та явж яг бүгд эдрийг бүгдийг аваа исчих юм бол хүн хоорондоо харилцахад холоос одоо хаанаас чинь тий харилцвал юугаар харилцах вэ? Яг энэ цэг таслаар л харилцах байхгүй. Цэг тасл
Энийг мэддэг хүмүүс бол хоорондоо сайхан харьцаад байна. Одоо нэг мессеж бичдэг гэдэг шиг. Мессеж энэ төр ингээ бүгдийг аваа хийчих юм бол тэгэл ойлгочих заяа. Тэгэхэд бол энэ моор зэдэг юм чинь холбоо харилцааг дамжуулаа явчихна. Одоо Оросын эх орны тухай канон дээр гардаг штэ шорон тойрогдсон цэргүүд энэ төр хоорондоо ханны цаанаанаас ингээд тогшоод нэг би энд байна, би тэр байна, энэ байна, чи яасан ийсэн гэд цэг таслаар ингэж ярьдаг байхгүй. Тэгэхээр моор зэдэг юм цэргийн маш чухал холбооны хэрэгсэл болдё. Нэг тийм цагаан толгой байгаад байна да. Хоёр цэг тийм үг илэрхийлээ. Хоёр цэг нэг таслал гэдэг. Тэгээ эн чинь бүгдийг ингээд цэг таслыг ингээд группээр хэсгээр дөрвөн тоотой тийм маш олон тоонууд ингээд явуулаад байна. Одоо би жишээлбэл ставын радист бол моор зорл одоо манай даргын өгсөн мэдээ бол зүгээр тоол ирдэг надад. Тэгэл би энэ тоог ингээд бүгдийг отрядын төв рүү мэдээ моор зор явуулдаг. Тэрнийг отряд дээр байгаа зэрэг хүлээж аваад цаашаа дарагдаа өгөн дарга бол тэрнийг нууцын зэрэгэлдээ тийм нууц тайлдаг нэг шиперлэгч гэж байдаг. Тэрүүгээр тэр үсгнүүд чинь үг болж ирдэг байхгүй. Тэгээд уншдаг. Энийг бол би ч мэдэхгүй гаттын тагнуулч мэдэхгүй одоо тэр үчиг ятуудаа юу гэсэн агаарын долгионоор бол одоо бүх юм сонсогдож байгаа шүү дээ. Одоо дайсны тал дээр сонсож байгаа шүү. Тэгээд тоо авчгаа тэгээд энэ тоонд юу гэж тайлж чадахгүй. Тэгэхээр тайлах хүн шиперлэгч гэдэг нэг хүн байдаг. Тодорхой албан тушаалтанд тайлж унших хэрэгтэй тийм цэргийн маш нууцлалтай холбоо байдаг байхгүй юу? Бид нэр бол хоорондоо бол үг үсгээрээ сайн байна уу? Чи хаана да гэдэг ингээд ярь. Тэнгүүд вэ тэнд ингээд ярьсан. Энийг бол моорз мэдэхгүй та нар юу ч мэдэхгүй. Нөгөө цэг тасл байл гэж бодоод. Тэгэхэд чи бид нар ингээд ингэсэн. Энд нэг тийм хүн байна. Энэ хараа тэгж энэ гэдэг. Одоо байх уу танд одоо? Энэ ч одоо мартагддгүй юм байлээ. Би одоо ингээд тоглолтоор юм ингээд хөдөө явж байгаад ингээд хэлийн цэргийн юу би заавал ордё. Ороод ирэхдээ бүр холбоороо ордё. Холбоон дээр ирэхдээ моорзны төлхөөр байна гэдэг. Тэгээ би моорзоор ингээд ставын дээр холбоочтой ингээд яахад энэ миний гарт орцсон байд. Би 3 жил энийг нүдтсэн. Энийг бол одоо хинч мэдэхгүй. Энд чи юу гэж чи намайг сонсож гэнэ үү, хэр сонсож гэнэ гэсэн үг байхгүй. Энийг бол холбоочин моорч л мэднэ. Тэгээ би нэг юм ярихад би застав дээр очиод би жил 6 сар бүтэн нойрт орног. Хацар шүн мэдээ дамжуулдаг хүлээж авдаг. Би ерөөсөө 2 цаг л унтдаг. 2 цаг тутамд мэдээ. 24 цаг. 2 цаг тутамд мэдээ төврүүгээ дамжуулдаг. Бүгд найрамд Монгол Улсын хэл 50 хамгаалan. 2 цагийн дараа бүгд найрамд Монгол Улсын тэр хэлээр ингэж тийм зөрчил яалаа гэдэг. Тагаал 2 цаг болоод гэдэг. 2 цаг болоод эсвэл төвөөс мэдээр. 2 цаг болоод дандаа холбоотой хоорондоо. 2 цаг тутамд шөнч байсан, үүрээрч байсан гэдэг. Тэгээ ингээ би 2 цаг унтлаа. Тэгээд эсэрчдэг. Тэгээ станцаасаа л хичээд тэгээ нэг тамхи ороо. Тэгээ нэг ставынхаа манатага пам юм ярина. Тэгээ 2 цаг болох тэр ингээ. Тэгээ нэг жоохон дуг хийвэл тэгээ басаад бүтэн 8 цаг юм уу? Бүтэн 3 цаг ингэж унтаагүй. Дээт нь 2 цаг л унт. Ингэж би жил 6 сар явсан байдیں۔ Мэддэг хүмүүс бол хоорондоо моорзоор ярьж болох уу? Болно тий. Одоо бол яг одоо тэгээд шаарч гарах байч л дээ. Гараад ганц юм оох уу? За. Хин ч ойлгохгүй. Юу гэснийг. Юуны тухай ярьсныг ч өөрөө ойлгочихлоо. За, цэргийн алба гэж их тийм үн цэнтэй зүйлээс бинээ олж эрчүүдийн амьдралын одоо сайхан үерхэл нөхөр юун дээр тогтдгийг гэдгийг бол одоо 40 жил та хоёр маань одоо үдсэн байж та харилцсан тийм үү. Тэгэхээр хаа нэг уулзаал ярихад бол энэ сэдв заашгүй л байдаг бах. Дунд нь нэг сайхан дуу аял цуунаж хаяа. Цэргийн алба хагц миний бас багын найз Одон гэж одоо бид гурав тэгэл одоо хүртэл холбоотой л байдаг. Тэр найз маань одоо хараа сууж байгаа бол бас сайхан хилжтийн тухай одоо өөрсдийнхээ тухай ярьж байгаад их баярлж байгаа бах тий.
манай найз одон бол бас хурандаа солтой, цагдаагийн хурандаа солтой. Эдийн зэрэгээсээ ингээд цаашаа эдийн сургуульд яваад ингээд ажиллаж байгаа юм гэдэг. Ингээд бид гурав бол одоо сайхан ди хүртэл сайхан үргэлж байгаа. Чи нөгөө сайхан юу аялалчтай би дэмжээ тэгээ. Би ч одоо байлдагч тэр жигсаалын дуглаад гээл одоо яадаг үстэй. одоо бид нар чинь оройн зугаалганд гарна гэх их гоё юм хэлдэг багадаар нар шинэхэн зэрэг очиж оройн зугаалганд гарна гэхээр за хотоор зугаалхандаа л гээл юм бодол гардаа гараад тэгсэн чинь оройж байгаа жагсаал хийгээл яваа сайхан байлаа да тий. Тэгээд одоо бидний их дуулдаг дуу маань одоо ардын хойсголын дунд төрсөн алдарт Монголын залуу арам анцолтын дэжтий хамтаа ард түмнэ дарлаас чөлөөсөн. За сарын энийг таасан. Мартаж байна. Мартсан байх шүү тийм байна. Одоо 40 жилийн өмнө л одоо дуулж явсан. Салаагаараа өөр дуулж ингээд энд тэндгүй явж байгаа л тэгэл тэр 10-аад салаа 7-8 салаа ч бүгдээр ангийнхаа арталт нэгтгэлийн шугам дээр нэгд дуусаад оройн дооныхаа хаалтын дуун дээр энэ дууг дуулдаг байлаа. Сайхан дуу. За баярлалаа. Нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авч найзынхаа ярьцлагын энэ хэсэгт бас сайхан яриа өрнүүлж дурсамжаасаа хуваалцсан танд ажлын амжилт хүсье. Тэгээ түрүү мор зорин юу хэлээд гисэн бэ? Хэвээр юу? Баярлалаа. Наста. Сайн нэвтрүүлэгт гинтийн зочин болж орж ирж цэргийнхээ дурсамжаас хамтарч ирж та надад тусдын болсон найзтай их баярлалаа. Баярлалаа. Саяны тэгээ морж чинь тэгээд төр хүлээж агаараа тэгээд цуг яваа шүү гэсэн тэгээд моржсэн байна шүү. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. За бидэрчээ. За баярлалаа. За нэвтрүүлэгтээ урьсан зочин маань гинтийн зочин байж чадвуу? Манай найз ажил ихтэй байдаг. Би бас Батөмрийг ингээд ороод ирнэ гэж бодоагүй. Үнэхээр ажил ихтэй байдаг. Ер нь цэргийн найз нар чинь тэгэл зовлон жаргал бүх юм дээр л ингээд цог явдаг. Өнөөдрийн миний энэ ярилцлаганд хүртэл ингээд ороод ирнэ гэдэг чинь тэгэл найзгаа бас жоохон дэмжиэд энэ сайхан нэвтрүүлэгт хамтраад ингээд эргэж сайхан цэргийнхээ тухайд урсаж ярих сайхан байлаа. Олон нийтийн өмнө ингэж ярина гэдэг бас сайхан шүү дээ. Бид нар бол хоорондоо бол ингээд зөндөөл ярьдаг. Үзэгчд бол таныг уран бүтээлчтэй, жүжигчин, найруулагч гэдэг талаас хараад магадгүй бас уран бүтээлийн багш ч юм уу хамтарч одоо гар нэлж тоглодог жүжигчч ч юм уу гэж таамаглаж исэн бол огт өөр бас тий. Амьдралын юм сайхан найзын урьсан нь бол бас нэвтрүүлгийн маань онцлог байлаа. Би бас ярилцлаганд орох юм чамаас асууж энэ чинь нөгөө бас хүмүүс гинтийн зочноор яадаг штэ. Тэ гэсэн чинь заримдаа тэгдэг заримдаа тэгдэггүй гэхээр нь за заримдаа тэгдэггүй гэж надад хэлж байгаа юм байна да. Тийм зочин байхгүй байгаа юм байна да гэж бодож байлаа. За урьсан зочин маань бас цаг гаргаж хүндэтгэл үзүүлэн ирсэнд баяртай байна. Та бүхэндээ Монгол цэргийн өдрийн баярын мэнд дахиад хүргье. За баярлалаа. За тэгээ цэргийн албанд байхдаа сонин дээрээс олж харсан нэг Монгол сайхан бүсгүйд одоо дурлж тэгээд тэр зургаа тухайн үед хамт цэргийн алба хаажсан залуучууд одоо миний гэргээ болох хөөн гэж хэлжсэн хүнтэйгээ гэр бүл болсон гэж байгаа. Тэгээ зарим зүйл ер нь ам гарах зүгээр юм уу? Тэр түүхэж би бас нэлээ хэд удаа ярьж ирсэн л да бас хүмүүс мэдэх нэг нь мэдэх бах. Тэгээд дахиад ярьлаа гэж зарим битгий гэж бодороо. Сэрэгт байхдаа бүдүүмөндний стафт байхад би холбооч ингэж ирсэн. Ставын радист хүн цэрэг бүх холбоо харилцааныхаа ямиг хариуцдаг. Өмнөгөө аймгийн Баян сумаас 7 хоног болгон шуудан ирдэг. Тэнд залуучууд үнэн сонин их орны манаа гэдэг хөдөлмөр сонин гэдэг сонингууд авчирч өгдөг. Тэгээ би өөрөө юм самбартай өрөөндөө тэгээ үнэн сонин дэдэн хүн уншдаг, эдэн хүн уншдаг, залуучууд үнэн гэдэг загтлыг болохоор хайрт бүсгүйгээс нь ирсэн загтлыг болохоор
зүрх зурцсан тийм шугамд хийдэг. Зүгээр юутай тогоо шанаг гэсэн нэг тийм зураг, тогоо шанагтай зурагтай тийм өснөгтэй. Тэрэн дээр нь ар гэрээс нь ирсэн гэдэг ч юм уу. Тэгэхээр найз нөхдийн болохоор зүгээр нэг тийм захааны дугтууны юутай. Та өөрөө зохиоцсон юм уу тэрийг? Тэгээд ингээ залуучдын сонин ирлээ ингээ уншижсэн чинь нэг гоё фото зураг байна. Сумхүү найруулагч говьханд тулцсан гэдэг киног Орсын нэрт найруулагч Ординскийтэй хамтарч байгаа. Энэ сайн кино хийж байна. Энэ кинонд одоо совилогч Борхуугийн дүрд оюутан саран туяа гэж оюутан тоглож байгаа. Ингээ харсан чинь яг хөөрхөн нүд төмсөг болсон тийм совилогч юмхтэй цэргийн форм өмссөн тийм зураг байдаг. Тэгэхээр нь би тэгээд хаачилж авчаад станцийнхаа тэнд ингээ хатгцсан байсан. Тэгчгээл холбоогоо барайл ингээсэн. Тэгээд манай цэргүүд ингээл манай өрөөгөр орж ирдэг. Тэгээ харсан энэ юм бэ гэдэг манай тэр зургийг хараад гэдэг. Энэ миний эхнэр гэдэг. Одоо цэргүүдтэй л би зүгээр тэгж эр хүний л нэг тийм юм байгаа шахахгүй тий. Танихгүй байж ижил гэж тэгээд хэлцээ. За зэрэг халагдаад ирлээ. Тэгээд зэрийг мартцсан байв уу? Танилцах тэр мөчөд ямар вэ? Тэгэхдээ би тэгээд сэтгэлдээ тээцсэн байсан шүү. Тэрнээс нь. За ийм оюутан байгаа юм байна. Мэдээж тэр он сарын яах тэр би нөгөөх кино драма ангид орох гэж чадаагүй. Тэгээд цэрэгч явцсан. Тэгэхэд манай хүн тэр ангид орсон юм байна. Энэ сард хэрвээ би байсан бол яг ингээд энэ ангид байх юм байна. Тооцоолсон байгаа шүү дээ. Тэгээ би цэргээс салагдаад аав маань намайг театр тэгээд оруулж гисэн. Тэгээд Монгол телевизийн найруулагч Бадруугийн найруулагч Баярын Мишель, шинэ жилийн Баярын Мишель нэвтрүүлгийг хөтлөхөөр намайг сонгосон байсан. Эмэгтэй хөтлөгч нь ингээд гэсэн чинь нэг драмын театрын нэг жүжигчин байгаа. Тэгээд одоо ирээд тэгээд хэдүүлээ нийлж уншснаа гэдэг. Тэгээд ингээ хаалгаар орсон нөгөө бүсгүй. Нөгөө зурган дээр байсан бүсгүй маань ингээд ороод ирд юм аа. Тэгэл би одоо чи юу өдргээд их хүчтэй анх удаага. Тэгээд та таниад идэг, таныг таньдгүй. Танихгүй шүү дээ. Тэгэл би хандаа хаг даруулж байгаа шиг ингээд энэ бол мундаг жүжигчин байгаа байхгүй. Би бол нөгөө дагалдан жүжигчин байгаа шүү дээ. Тэгээд өнгөрсөн. Тэгээд дараа нь битээр тэгээд уулзаал танилцаал тэгээд жиг ургаад гэхгүй. Тэгээ манай театраар ирдэг. Би театр драмын театр руу очдөг. Тэгээ манай театрын хөгсчүүл болохоор манай Галсан Данзангоо очротгоо авир мэд дахад Улсын Гавьяатын тэр үг дээр л энэ драмын театрын охин манайхаар ингээ гүгээд идэх чинь юу вэ? Энэ чи манай залуучуудын хинтээ үерхэд байна гэдэг ингээд. Тэгэл бидний чинь энэ сүхийхтэй. Энэ Баталзийтэй. Энэ Төмөр Баатартай гэдэг ингээд янз янзын нэр өгөөл ингээд. Тэгэл нууцл яваад байсан да. Тэгэл нэг сайхан хорин болсон. Тэгэл хорин бас их алдартай болсон гэж байгаа. Бараг хоёр театр дамнаж бэрг байсан юм шүү. Тэгс тэр хорин бол үнэхээр өстө түүхэн тэмдэглэгдэхээр хорин болсон л та. Тэр үчин туяа ресторанд одоо энэ сивл ресторан тийм ээ. Тэнд дээдлийн зааланд бас нэг хоёр залуугүй хорин болж ирсэн. Тэгээ бид нар чинь хоёр театрынхан бүгдээрээ л цуглаад киноныхан цуглаад хүргэний тал манай театрын бол бэрийн тал драмын театр бол тэгэл өгөхгүй хөрөөл одоо манай жүжигчид хоорондоо зэгэрстэй бөө юм болоо тэгэл тэнцээ өстө жинхэнэ бэр гуйлтыг тийм болсон. Тэгсэн чинь дээр хормын хийжсэн хүмүүс бүгдээр ингээ шатаа ингээ суудсан ингээ жүжиг үзэж байгаа юм шиг ингээ тэр хормоо орхицсан ингээ манай хормыг ингээ сонирхсан тэгж нэг сайхан хором болсон юм аа бид тэр хоёр театрын ингээ залуучууд хоорондоо сууж байгаа их сайхан тэр хизээч мартагдчихгүй сайхан хором болсон байна. Эхэлсэн одоо өнөөдөр хоёлаа эмээ өвөө болсон байна. Бид ангистэйтэй болсон байна. Тэгс одоо бид хоёр чинь 3 ачтай. Өөр хүүхдүүдээс илүү хайрлт юм байна гэдэг үнэн байна уу өвөө эмээнэр? Харин тэр их үнэн хүм амтаа болгонд хүүхдийн хүүхд гараад ирэхтэр л хилээж ажилдсан штэ тэгээд. Хаа байт юм байлээ штэ гэсэн. Гэрт ороод ирэхтэр нэг жоох юм ингээл харах тэр л өөрөө тэгэл хөндлөн болвол гэл өнөхөөл шахвал орно штэ тэгэл ачиж нэр харах тэр ер нь хүн болгон л тэгдэг юм шиг байлээ.
ач охиноо бол одоо гардаж ажил биш хичээл энэ төр нэг хөргөж өгөх авах ажлыг бол би бол одоо бол хийж байгаа. Хэтэрхий бас яах эрхлүүлэх бас дэмий юм шиг байгаа юм шиг байна л одоо л мэдэрч байгаа. Тий. За та бүхэн ярьслахыг яг дэрэгдээс маань одоо эцэг сургуулийн ирээдүйд багш болох залуучууд үзэж байгаа гэж хэлсэн. Тэгээд хөтлөгч нэг ингээ асуучаасаа гэсэн асуултууд байсан байх гэж найдаж байна. Тэгээд залуучуудыгаас ярьслахандаа урьж байна. За сайн байна уу? Эцэг олон улсын сургуулийн боловсрол соёл урлагийн сургуулийн багшийн ангийн оюутан Золзын байна. За таны яриаг их сонсож их олон зүйлийг олж авлаа. За тэгээд би жүжигчин тамирын талаар асуумаар байна. Та анхныхаа хүүхдийг төрөхөд танд хэрхэн сэтгэл төрсөн бэ? Бас аав хүний хувьд. Манай тамирчин ихэрдээ хүүс хоёр хүүсний ихэр охин хүү хоёр. Тэр үед ч одоо нэг шиг юм сайхан эхо мэхо гэдэг ингээд бүр тодорхой ингэж яадаггүй шүү дээ. Тэгэл нэг л бас л нэг өдөр тэгэл үүдэнд нь хүлээгээл манай үзлэгт ингээ ороод яана л гэдэг нь яасан бэ гэдгсэн чинь хоёр зүрх сонсогдож байна гэсэн. Хоёр зүрх түг гэж байгаа гэсэнд нь тэгэхээр зэрэг тэрнийг тэр эмчнэр бол нэг л зүрх гэж бодож байсан юм л да. Тэгээд тэр үйлс тэмч чагнаад хоёр гэж мэдээд тэгээ нөгөөдөг загнаж та нар одоо хүртэл энийг мэдээгүй байдаг. Тэг загнасан тэгсэн ихэр гэдгээ манай хүн мэдчихэд гарч ирэхгүй юу. Тэгээд надад тэгээ ярьж байхдаа тэгээд яасан чи хоёр зүрх сонсогдож яаг нэгт би яа хоёр зүрхтэй хөөгч юм байх таа гэсэн чи. Би одоо юу гэмэдгүй ямар ч юм бэ тийм байдаг байх таа гэсэн чинь гүй эн чинь хоёр ихэр гэж оо хоёр ихэр штэ нэрээ хоёр ихэр байж ижлэг штэ гэд тэгээд би тэндээс бүр гайхаж та паникт орно гэж тий баярлах тийм дорж тэгээд их нэртэй бүр их хайр хүрч яана энэ хэвлэлдээ хоёр хүүхэдтэйгээ явж байгаа юм байна штэ гэдгийг тэндээс мэдэрч тэгээд гар марчин бүр хилүү ингэж түшиж явах болж тэр бүр тийм болдгийм байна лээ. Театр чинь нэгэд намар хавартаа ингэж урлагийн баригад явдаг. Тэгэхэд энэ за одоо жирэмсэмч хоёлаа ингээд энэ баригадаас чилээ аваад ингээд сайхан яа гэсэн. Юу ярьж байгаа юм? Чи тэгээд хизээд ирэх намар. Тэгвэл хавар төрөхгүй юм биш. Яа. Тэгээд хаврын баригад явж байгаа. Тэгээд тайзан дээр гарах дээр нөгөө гидсээ бүгдийн дарж ингэж чивквитэн бүсээр ингэж гидсээ ингэж байхгүй болгоно. Харин ингэ явж байхад театрын хамт олон хамт явж исэн баригад явж исэн жүжигчид тэр дундаа манай Найруулагч Гавьят Жүжигчин сэлэнгээ гэж бол манай их нэргэлтэй яг хажуудаа ингээд өөчлээд ингээ аваа явдаг. Тэгээд автобустай ингээ явж байгаа. Нэг айхтар донслоход л ерөөсөө тэнд автобусанд явсан манай бүх хуран бүтээлчд бүгд л сайнаар ингээ зэрэг хардаг. Яана ингээ шаарддаг. Тийм донслогоо болоход тэгж явсараад ирсэн. Тэгээд баригад буухад манай эхнэрийг хамт олон өстой хамгийн сайн явлаа. Ингэж хүүхдээ тэгээд ингэж жирэмсэн ингэж баригад сайхан явж ирлээгээд шагнал өгсөн байт нэг тийм баахан чихэрнүүд хэлэгчгээд 24-ийн чихэр хэлгээд тэгээд ингэж шагнаж исэн тийм нэг сураг үед ийм том гэжтэй тэгээд чи ингэж тэгжл явж тэгээд хоёр ихэр хүүхэд маань төрж исэн. Төрөхт нь бол би байхгүй бас намрын баригадад ингэ явж байгаа. Тэгээд намрын баригад явах болоод би бас нямгава зөрөөл яваад идсэн байлгүй тийм. Нямгава найруулагч дээр за ингээ манай эхнэр ингээд одоо ингээд төрнөө яг намайг баригаж явж явах төрөх гээд байна. Би хажууд нь баймаар байна гэсэн чинь чи төрөх гэж байгаа юм. Явчи гээл. Тэгээд би баригаж явж ирсэн. Манай том бол гараад 4 жил болцсон байсан. Тэгээд дараа нь хоёр ихэр гарч байгаа. Хоёр ихэр хүүхд төрж хахад бас төрхийн гадаа бас үүдэнд нь ингээд цэцэг бариад зогсож явах хүсэлтэй байсан л да. Тэгээ харин намайг хөдөө баригаж явж хахад эхнэр маань төрөхөд харин талгаач цэв аравдах. Ёстой нөхөр шиг нь ингэж гадаа хүлээж цэцэг барьж тэр цонхны дэнд Монгол яатсан Монгол амартай бол сараа төрсөн гэдэг. Тэгээд балбар өстэй тийм. 20 дугаар оны балбар тэгж зогсож ирсэн. Тэгээс манай эхнэр одоо хүртэл ярьдээ. Цэвэ аравдах ёстой намайг таа гэж дуудсан ш манай эхнэр чинь тэгээд таныг байхгүй байхад ёстой нэг
эцэг нэмшиг гадаа над баяр үргээ цэцэг өгөөд ингэж ийсэн. Энд дэс хүмүүс ихчүүд хүртэл хүү яана нөхөр нь энэ хүн юм багтаа энэ гэж ярьж ийсэн. Тэгээ би энийг хүртэл одоо ус ярих сайхан байдаг. Урлагийн хүмүүс чиг сайхан би биенийхээ амьдралд ийм нөхөж те. Одоо тэр байтугай хүүхэд нь ялах байхад театрын жүжигчд гараа нь болоогүй бол гэрлөө нэрж хуурайлдаг, хооллолдог, ундалдаг гэх их сон үг ярьдаг юм лээ. Тэгээ 4 настай ах нь хараад үлдэндээ 4 настай ах нь. Тэгэхдээ манай театртайгаа их ойрхон байсан манай. Тэгээд театрын аль чөлөөтэй уран бүтээлч нь 2 театраас ирж хүүхдүүдийг хооллдог, кашин өгдөг, яд хуурайлдаг, цэвэрлдэг. Тийм үлээс юм да. Тэгсчил өссөн да энэ хүүхдүүд. Маш нууц 2 дээрээс харж байхад хамгийн гол зүйл нь тугны талаар гарч ирсэн л да. Тэр нэг одоо жишээлбэл наадмаар болохоор туг энэ тэмдгүүл явж идэг штэ. Юуны талаар асууя, тугны талаар хий гэж бодож ирсэн үү? Аль эсвэл Монгол цэргийн талаар хий гэж бодож ирсэн үү? Тийм, яг чиний бас эмзэглэж яадаг юмыг би бас бодож явдаг. Монгол улсынхаа наадмыг, төрийнхээ наадмыг хийх юм нь одоо 7 сарын 10, 11, 9-10-наас эхлээл одоо гудамжаар дүүрэн, замын хажуугаар дүүрэн янз янзын төрийн далбаанууд зарсан хүмүүс их байдаг тийм ээ. Тэрнийг одоо аваад худалдаж аваад ингээ машин дээрээ тавиад ингээд далбаагаа намруулаад явж байгаа залуучууд их байдаг. Тэр бол сайхан. Тэгэхээр сайхан. Тэгээд 12, 13 болоод ингээд гудамжаар замын хажуугаар дүүрэн төрийн далбаанууд ингээд хаягдсан байдаг. Энэ над маш их эмзэглэл төрүүлдэг. Энэ бол хоосон. Одооний далбаага, төрийн далбаага хэдийгээр хүндэтгэж байгаа юм шиг бол ойлгохгүй. Яг үнцнийг ойлгохгүй. Зөвхөн энэ төрийн наадмын үеэр л ингэдэг юм байна гэсэн тийм хоосон байд юм болов. Тэгээ энэ залуучууд төрийн далбааны үн цэнийг мэддэг учраас ингээд хайчдаг ч юм уу. Төрийн далбааныхаа үн цэнийг мэддэг хүн бол машин дээрээ далбаага намруулчаад тэгээд уцаагаад газар хаяггүйгээр уцаагаад хадгалдаг юм. Эсвэл яадаг. Ямар ч илээвсэн газар байх ёсгүй байдаг юм одоо төрийн далбаа гэдэг юм. Энэ эмзэглэл над их байдаг. Тийм учраас би энийг зохиолд ингэж шигтгэж оруулсан. Энэ төрийн далбаа гэдгийг тэр үеийн тэгшээ гэдэг баатар эх орныхаа хил дээр дайснуудын өмнө ингэж харуулж газар шорооныхоо баталгаа болгож харуулж байгаагаар би ингэж оруулсан. Энийг манай залуучууд цаад утгын сайн ойлгосоо л гэж би бодож байгаа. Нэг залуу олж харсан байна. Сайн байна. Би тантай ярилцах гад одоо тодорхой хэмжээнд бэлдэж байхдаа нэг юус анзаарж байгаагүй зүйлээ олж мэдсэн. Та чинь Гард Магна киноны далай цэрэнд дуу оруулсан юм л шүү дээ. Хоёулаа танилцъя. Эрдэнэ ангийн хошуу. Цагаан эргийн гангатар нутагтай. Нэр далай цэрэг. Тэ? Тэгээд сэргээж харлаа. Тэгсэн чи дууны харахгүй юм бэлээ. Тий. Би тэгээд аваад ураад кинонд ам барих гэж ярьдаг те мэрэгчлийнхэн. Тий, их дуртай. Манай одоо дамжгаа чимэд сургаа, дагираацгаа, дамдын базаргаа гэдэг одоо ийм альбэг сайхан ах цэндэ юу шиг ч одоо энэ хүмүүс ч юм уу дээрэл Монгол кино үйлдвэрийн одоо дууны үе гэж Орсын киног өөр юм болгохтой те. Тэгээ би аавынхаа тэр ам барьж исэн тэр Сэргий Бандарчукийн юунд тоглосон дөрүүдэд их ам барьсан байдаг. Хүний хувьд заяа. Соклоп байна. Сережа хүү байна. Тэд их орныхоо төлөө тулалдсан байна. Ийм сайхан кинонд манай тэр амын их барьсан байдаг. Тэгээд би бас өөрөө их кинонд ам барих дуртай. Би өөрийнхөө тоглосон хэдхэн киноныхаа юуг бол би өөрөө яг ам барьсан байт. Би дараа нь ахиж дуу оруулалт хийсэн гэсэн үг шүү дээ. Тэгээд харин 80 хэдэн онд Бонтрогой театраас Сүхвийг битэрийг дуудсан. Далай цэрэнгийн нэг амыг бариулж нэг битэрийн дуу хоолойг сонссон. Далай цэрэнгийн дүрд Баттарж гээд жүжигчин биш хүн сайхан бүх залуу
тэр залуу тоолсон. Тэгээд тэрний дуу хоолой нь бас өөрт нь бас бунтаргаад бас хүрээгүй юм шиг байлаа. Би одоо тэр бүх хүний юунд л одоо миний хоолой таарсан юм байлгүй. Тэгээд азар би тэр кинонд тэгс дуу хийсэн дээ. Арга сулгаа минь. Би заавал унах. Үгүй бол бууж их ёстой юм бол барилдаж яах юм? Би динжээс зайлаад их. Хоёр. Чимөө хүй мандын динжээс зайлаад халахын хавтгаас хайчих юм. Халахын хавтгын хаан ч гэсэн эзний мотор хөрдгийг чи мэдэхгүй юу? Ямар ч байсан би худлаа барилдаж чадахгүй. Хүй далаач ирээ. Хөөш. Одоо Монголд маш олон кино хийгдэж байгаа. Тэр кинонуудад одоо бас энэ зүйл дутагдаад байгаа. Ер нь дараа нь ам барьж дуу шуумыг яг одоо мэргэжлийн төвшөнд хүргэдэг хандлага ер нь одоо харьцангуй гайгүй болж байгаа. Ер нь бол сүүлийн 10 жилээр тэр бүр орхигдсон санагдтыг. Бас энэ кино урлагийн үн цэнийг унгадас байгаах гэж бодогдтыг үзэгчийн хувьд. Би кино хийхдээ ер нь ам барихыг л хичээдэг. Миний хийсэн зүрхэн шивнэсв кино бол би сүүлд ам барьсан, студид ам барьсан. Ноён солиотой, уулын төмөр. Энэ кинонуудыг би яг ам барьж хийсэн. Энэ ам барих чинь их сайн талтай байдаг. Жүжигчний алдсан алдааг ам барихтаа засаж өргөдөг. Хоёрдугаар текст диалогон дээр алдаа гаргасан бол тэрнийг засаж болдог. Одоо жишээлбэл би дүрсээ авахгүйхтаа би тийшээ яваагүй гэд авахгүйсэн бол дараа нь тэр текстэн дээр энэ дээр яваагүй биш. Би тэгэхэд унтцсан байсан юм а гэдэг ч юм уу. Тим текст хийх хэрэгтэй гэвэл тэр ам би яваагүй гэсэн амн дээр би унтцсан байсан юм а гэдгийг чихэж ингээд тааруулж хийдэг. Тийм юмнуудаараа их юу гэдэг байхгүй онцлог. Тэгээд амыг муу хийх юм бол жүжигчдийн тоглолтыг унах бас аюултай байдаг. Тэгээ би энэ байдаг богд канон дээр хятадын талын гоминданы талын офицеруудын юуг ам барьсан бас. Хятад хэлтэй монгол залуучуудаар. Японоор бас тийм. Тэгэхээр яг энэ үн цэнийг өөрийн ажилдаа бас барьж стандартаар нь хөгжүүлж байгаа нь өнөөдөр кино хийж байгаа уран бүтээлчдэд бол бас нөлөөгөө үзүүлэх байх гэж бодож байна. Тэгээд та бүхэн хоёрын ярилцах цаг ер нь өндөрлөж байна. Сайн нэвтрүүлгийн эрхэм хүндтэй зочиндоо энэ удаад их онцлог бэлэг барья гэж бодож байна. За, UBS телевизээс эрхлэн гаргадаг TV Zone гэж сэтгүүл маань хэдийнэ 10 жилийн хойтойгоо золгосон. Тэгээ энэ сэтгүүлийн маань одоо олон сайхан эрхэм хүндтэй зочид байдаг юм аа. За, тэр эрхэм хүндтэй зочдын нэг бол яа харахгүй танаа гэр бүл. За. TV Zone сэтгүүлийн маань 10 жилийн хойд зориулан уншигчтай хүргэж байгаа. 2018-19 оны одоо хуанли байна. Тэгээ энэ хуанли дээр манай эрхэм хүндтэй зочдоос 12 зочныг бол бид сонгож календарныхаа нүүр хуудсыг чимсэн. За тэгээ Бат-өлзий ахын маань гэр бүл бол TV Zone сэтгүүлийн энэ календарын 8 дугаар сарын эрхэм хүндтэй онцлог зочид болжээ. Тэгээ танаа гэр бүлд энэхүү хуанлигаа бэлэг болох гэж байна. За баярлалаа. За сайхан байна. Манай урилгыг авч энэ дугаарын зочин болж ирснээр санаж байгаа үстэй таны хувьд. Тий, саналгүй яах вэ? Нэг хол хотоос гарч тавих энэ зургийг авах. Их сайхан зураг болсон шүү дээ. Энэ зургнууд ч одоо бидэрт байдаг. За, ингээд хоёр зочин хоёулаа болчихлоо шүү дээ. Тий, энэ дээр. Тэгээ таны одоо дэлгэцнээ бүтээж байгаа бүтээлүүдийг харахад цаана хөндөж байгаа сэдв бол их онцлог байдаг л да. Тэгээд хөндөж байгаа сэдв тэгээ гүйцэтгсэн гүйцэтгэлээрээ бол мэдээж найруулагч нь дотоодчтод харагдаж байдаг. Тэгээ үргэлж үн цэнтэй уран бүтээлээр үзэгчтэй бэлэг барьдаг. Танд олон таны ард байгаа баг хамт олонд нь амжилт хүсье. Танд энэ бэлгээр барьж байна. За баярлалаа. За тэгээ нэвтрүүлгээ сүүлийн орныг бас танд үлдээж байна. За ингээд энэ сайхан олон жилийн уламжлалтай энэ сайхан нэвтрүүлэгт намайг өөр зочноор оруулсан танаа хамт олонд их баярлалаа. Тэгээд энд би зочноор орсноороо үзэгчдэд залуучуудад бас эх орны тусгаар тогтнолын үнцэн эх орон газар ширээгаа үеийн үед залуучууд таваахан та бүхэн өнгөрсөн түүхээ мартаж болохгүйгээр өөдөөд нь авч явахыг үлжидий сайхан өрөөлийг залуучууд үзэгч та бүхэндээ дамжуулан хүргэж байна. За баярлалаа.
Их мэдээлэлтэй 7 хоног бүр шинэ зочин урьдаг сайн санаа нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар үгээр өндөрлөж байна. Өнөөдөр эрхэм хүндтэй зочин маань Монгол Улсын Гавьят Жүжигчин, найруулагч Улсын Бат-өлзий байлаа. Тэгээ эх 7 хоног шинэ зочинтой эргээд уулзъя. За нэвтрүүлгийн маань дэрэгдээс үзэж хөтлөгч намайг бас тодорхой хэмжээнд нөхөж зочдтой маань чин сэтгэлээс ярьцлаг залуучуудаа баярлалаа. Сурлагын амжилт хүсье. За баярлалаа.